Энэхүү алтан гэрлийн гэр бүлээс дэлбэрэлт сүм бурхан ичээ эрдэн заяадаа энэ ертөнцөд ирсэн баярт өдрийн мэндийг хүргэе гэсэн хүнд итгэл бэлэг элгэс нэгэн зориулан уламжлахаар ичээрүүн залгаж байна. Байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан аварч байна уу та? Сайхан аварч байна уу? Сайхан эрдэн заяа мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Таны минь энэ сайхан баяр өдөрт зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Охиноос илгээсэн болов уу? За, энгэртэн дэвэрж бүүвэйлсэн энхрийн зөөлөн хайрын орон ээж минь ээ. Эргэлж өсгөсөн бага насны Эрдэнэт дурсамжийн гэрэл минь билээ та. Өнөөдөр таны минь төрсөн өдөр, өр зүрхэнд минь баярын өдөр. Ээж минь та эрүүл энх аз жаргалтай байгаарай. Ээждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Танд хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай шүү. Эрүүл энх саруул сайхан урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлондоо та минь уртын дуушгээ дэлгэр жаргаарай. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө, тандаа хайртай шүү. Танийгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл хүү алтан гэрэл болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай үргэлжлэл хүүдээ хүүгийнхээ амьдрал гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. Оо, хаас хүүхдүүддээ хайртай шүү. Эрүүл энх аз жаргалтай байгаарай. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ичи бурхандаа нэгэн сайхан дууг хүндэтгэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Ээжийдээ энэ сайхан дуун зазлаар энэ сайхан баярт өдрийн бэлэг барья. Хайртай ээждээ эрүүл саруул байж үр хүүхдүүд бидэндээ халамж хайран үргэлж түгээж явахыг хүсье. Ээжийн минь энэ хорвоо танаараа үрс бид нар нь үргэлж бахархаж хүндлэн хайрлаж явдаг шүү ээжээ. Ээжийдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бидний ээжийн мөнгөн сарнайн дэлбэ. Миний ээж мөнх тэнгэрийн хатан элбэг хайр ээжээ гэдэг нэр тань энэ орчлонгоос авсан хамгийн том алдраа. Ээжээ гэж дуудах болгондоо баярладаг. Ижил хэдэн үрсдэн урт насалж урт удаан сургаалан хайрлаарай. Ээжий бурхандаа хайртайдаа үрсэн. Ээж минь та бол энэ хорвоогийн хамгийн дулаан нар. Би анх энэ дэлхийд нүдээ нээхэд таны зөөлөн гар намайг түшиж байсан. Алхам бүрийг минь түшиж, алдаа бүрийг минь уучлж, аз жаргалтай яваасай гэж амьдралынхаа бүхнээ зориулсан хүн бол та. Хорвоо хатуу санагдах үед таны л үг надад хүч өгдөг. Хол байсан ч таны хайр зүрхэнд минь үргэлж ойр байдаг даа. Ээж минь эрүүл энх байж инээмсэглэлт нь хэзээ ч бүү бүдгэрээсэй. Таны үрэн, үрсэн үргэлж таныг хайрлан дээдэлж явдаг шүү. Хатан цэнгэр орчлонгийн хамгийн дээд шүтэн энэ сайхан амьдралын минь элбэг их хайр. Залбирал тань заяа буяныг минь тэгшилж, зам мөрийг минь цайлж, заяа минь амьдрал минь дандаа дардан бас дүүрэн явдаг шүү. Бүх зүйлд баярлалаа. Баярлалаа. Хайртай шүү. Өрсчин ээждээ. За тэгээд танд болон таны гэр бүлийн удамд энэ ертөнцийн дэлгэрдэгч дүүрэн жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Та минь дурсамж дүүрэн сайхан баярлалаарай. Баяртай. Баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг ичээ бурхандаа зориулсан өрсийнх нь буян зя өнөө мөнхөд өөдөө дээшэн байг.